My name's Julie Valou. I'm from Canada. I've been in Mongolia for almost 3 years. We moved here in 2010, and I've been working up at the dump project now for a little over a year. I came because my husband had a job working with Oyetoba and Rio Tinto. I was actually really lucky, I think, to get a chance to see the city before full development happened. And seeing the countryside, getting to know the countryside and the city was kind of a unique perspective. When I got up to Tolgoit and started to see these people, most of whom had come from the countryside and been forced into the city, and in such a difficult situation, particularly compared to the life that they were used to living out in the countryside, I think that's why I really felt that somebody needed to help them. Намайг Сарна гэдэг би 24 дэх хоон дээр 12-3 жил амьдарч байна. Тогоос энэ хогийн цэг дээр овоо хоонд амьдардаг байсан. Бид нэр хог ухдаг бол дараачийн хүүхэд яг хог ухдаг болох гээд тэгээд өөрөөр амьдрээ гэж бодоод энэ ч ингээд амьдарч байна. 18-аас 5 насны 5 хүүхэдтэй. Хүүхдүүдтэй аль болохоор сайхан мэрэгчлээ, сайхан амьдралтай бидний энэ хэцүү амьдарч байгааг л битгий үзээсэй. Тэгээд гайгүй мэрэгчлээ, гайгүй сургуультай л хүмүүс олоосаа гэж бодож байгаа. Энэ хоёрын маань дандаа хөдөөнөөс шилжиж ирсэн. Тэгээд зарим нь болохоор бүр минь ядуу. Ер нь ихэнх нь хог руу явдаг. Тийм айлууд л энэ хавьтай байна. Тэгээд энд хүүхдэд зоддог хүмүүс байна. Хүүхдүүдийнхэн олж ирсэн мөнгөөр архитдаг хүмүүсүүд байна. Тэгээд дээрээс нь арх уучаад авгаа хүүхдэд зодох асуудал амар их байна. Хүүхд ер нь дандаа энд ер нь хурц хэрэглэх тунд амьдарч байна да. The jump from living as a traditional herder to, losing all your livestock and having to come into the city just because there really is no way to make it in the country. You'll starve to death without any animals. So coming into the city and these are really competent, capable people. They're just not from the city, so the skills that they have don't translate very well to their life here. So in this area, there's 200 families that that make their living from the dump. When I first came up and met my local NGO contact, Baska, he'd been working up here at Tolgoit for 5 years or 6 years. And we started to see the tremendous need and the tremendous hardship that the kids are under. Well, all of the families, but particularly the children. Би Сунгаахын 24 дугаар хороонд орсон суудаг. Манайх ам бол дөрвөлөө амьдардаг. 0-оос 10 насны 2 хүүхэдтэй. Би энэ Улаанчуулгын хогийн цэг дээр 15 жил ажиллаж амьдарч байна. Би бол одоо өөрөө элэгнээс хироттой, элэг муутай. Манай нөхөр бол одоо зүрх муутай гэртээ байдаг. I just couldn't turn around and not just walk away and not do anything. So the idea of the Center for the Children during the day was born. Шинжлэгийн баасан ч гэдэг. 3 дүүтэй, нэг охинтой, ээжтэйгээ 3 дүүтэйгээ хамт амьдардаг. Эмээтэйгээ үйдэг. Яг энэ хогийн зэгдээс нэг хэдэн дүүр болно. Тэгээд хоолунд мундаа зарцуулаад тэгэл зүннийх ихэн бол дөмдөө. Харуугаас л би өөрөө хог өгч бас эцэг хоёроо тааж явж өгөхдөг байсан. Би хүүхэд байхдаа л ганцуудаа сургууль сурж үзсэн. Тэгээ нэг юм амьдрал байж л байна.
Хүүхдүүдээ болж өгөл мэдлэгтэй мэрэгжилтэй нэг өөрөөгөө аваад явах чадaltaй хүүхд болоосаа л гэж бодож явдаг да. Тэгэл одооноос ахуулаад ингээд хогийн орчиндөө танилцуулаад хогийн юунд ингээд байгаа болохоор бас яг тийм хүн болчихно гэхэд бол бас л бэрхэлтэй. Unacceptable. So we're going to change that. We hope that's the plan. Хүүхдүүд чинь миний аав, миний ээж юу хийдүүлээ гэдгийг бас мэдж байгаа. Одоо ирээдүйд бид нар шиг л ингэж хог ухаж хогийн амьдралаар явуулчихгүй хэсэг тийм цэцэрлэг соёлтой болгочих юм бол бидний одоо тэгэл өтөлж яваа насны л жаргал байх та. I think parents everywhere are the same. I mean, and that's what I really wanted to provide here is the same thing that I would have given to my kids. You know, I didn't want it to be what you would give to somebody from a developing nation sort of thing. I thought if I'm going to provide something for kids to grow and develop with, I want it to be something that I would be happy for my kids to be at as well. Тийм цэцэрлэг манай тэр хажуу талд барьсан одоо үйл ажиллагаа нэгдэн хөөгшөдүүдийг цэцэрлэг тавна. Тэгээд бас тэр чинь хүүхдүүд бас юм зааж өгнө. Хүүхдүүд тэрийгээ сураад за ингэж болдго юм байна. Өшөөж хайшин сураад сурсан юм амжилтанд хүргэж чадвал бид нэр эцээхийг сайхан амьдруулж чадна гэж хүүхдүүд хойштой бодох баг. What we are doing as far as providing service to 40 or 45 kids is not enough, but it's what we were able to work with to start with. The center will operate from 9 to 5. We have in the evenings plans for vocational training so that the parents who are working up at the dump have an opportunity to learn some skills, hopefully transition them to a life off of the dump. We're really hoping that this also gives the community a sense of community, a sense of value, a sense of importance, some place where they can convene, some place where they can get together. And we've been really fortunate that lots and lots of people have stepped up and given us very generous donations from private citizens to corporations to government. The Canada Fund gave us a very generous donation which enabled us to buy most of the toys, most of the books and all of the outdoor playground equipment for the center. I just first would like to thank Buckendorf for his beautiful heart. I would like to thank Sue Cruz, our executive director for the foundation, who has worked tirelessly, and of course, Canada Fund. When people started hearing about the project, how it just took off. And I had people calling me up from all over the world basically asking me, how can I give you money? We've had donations from, I think, every continent. And one of the stories that came out of that really touched me. There was a whole collection of kids from this one street in Australia. When they heard about the kids up here, they wanted to do something to help directly. So they went into their bedrooms, took out their toys, their favorite toys apparently. They set up a table at the garage sale and sold the toys, and specifically to get the money to send it to us so that we could use that money to buy toys for the kids up here. And when you can touch people on a level like that, it's a really, really special connection between people from, doesn't matter if you're from Australia or Mongolia or Canada. Opportunity to make so many new friends, so Rashi Baita. When marimba rhythms start to play, dance with me, make me swing.
Everything that we can do that makes this self-sustaining is that much better. Because the ultimate goal is for this to become ongoing and not be reliant upon support from general donors. There's a way forward for it to continue forever. We tried really hard to get everything that we could made by local people so that we could be giving people a job as opposed to just buying stuff from China. So part of the whole project is not just to build a center and have a place for the kids, but through that providing an opportunity for employment. My husband grew up, he's an orphan. Actually, the driving force to create the foundation was him. He feels very strongly about helping children. When we got here and I told him that that I had been up into the dump and I'd seen these kids and it was awful and we needed to do something. It's like, well, let's do it then. I don't want this to be, I'm coming here and I'm going to do this, I'm going to do that. What I want it to be is we're going to provide a venue that you guys are going to be able to use to improve your lives in a fashion that works well for you. I see a big change in my interaction with them from when I first came. There's a spirit in the community now. They're starting to believe that it's going to happen, and I do think that that's given them a feeling of pride that their community has value. Сайн бацгаана уу? Намайг Одбаатрын гэрэлтээ гэдэг. Би 2010 оны 5 сарын 14-нд охиноо төрүүлсэн. Тэгээ төрхийн хүндрэлээс болж охин маань тархинаас ажилттай. Хүнд хэлбэрийн тархинаас ажилттай болсон. Тэрнээс хойш би охиноо гэртээ хараад 3 жил болсон. Эмчнэр охины маань үзээд бол маш хүнд хэлбэрийн саажилттай хүүхдтэй эдгэх магадлал бага гэж биднэрт хэлсэн. За хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийг нэг үе бол нийгмийн зүгээс хандлага буруугаас бол эцэг эхчүүд маань дэмжлэгийн үйлчлэгэнд хамрагдуулж чадахгүй нууж исэн явдал бол байдгийм аа. Өнөөдөр хүнд хэлбэрийн хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийг хавх цэцэрлэг алга, сургууль алга, хүнд хэлбэрийн хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд гэдэг нь бүтэн биеийн саажилт өгсөн, тархины саажилт өгсөн, төрөлхийн сонсголгүй, төрөлхийн хараагүй тийм хүүхдүүд хүнд хэлбэрийн хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд гэдэг. Хүнд хэлбэрийн саажилттай хүүхдүүд
уйлахаас бусдыг хэн нэгний тусламжгүйгээр хийж чаддаггүй. Бусад үйл хөдлөлийг хийхэд хэн нэгний тусламж, хэн нэгний нэмжин сэтгэл, хэн нэгний сэтгэлийн тэнхээ тэднэрт хамгийн их хэрэгцээтэй байдаг. Бэрхшээлээ даван туулахын тулд хэн нэгний туслалцаа хэрэгцээтэй байдаг учраас надад туслаач гэж тэд уйлдгийг. Манай энэ байгууллагад одоо ажиллаж байгаа хүмүүс бол бид нэр ер нь ихэнх нь өөрснөө нэг хөгжлийн бэрхшээлтэй хүүхэдтэй мөн одоо тэр хүүхдүүдтэй ажилдаг одоо эмч совилогч багш нар бол ажилдаг их сэтгэл сайтай хүмүүс байдаг. Канад санд бид нар хөсөл тавиад дорн аймгийн хэмжээнд 2011 онд хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн судалгаа бүрэн хэмжээгээр хийж чадсан. Энээс хүнд хэлбэрийн тархины саатаа хүүхдүүдийг сургууль цэцэрлэгт хамрагдах болцоогүй ийм хүнд хэлбэрийн согог саатаа хүүхдүүдийн өдөр өнжүүлэх төв байгуулах зорилт тавиад дахин Канад сандаас хандсандаа бид нар Дайны сэтрийн хамгийн газраас энэ төсөл хэрэгжсэний хүрээнд энэ жил орон нутгийн өмчийн одоо нэг байрыг үн төлбөргүй түрээсгүйгээр одоо энэ эцэгчүүдийн холбоонд ашиглуулад хүүхд хөгжил төвийг байгуулахар шийдвэрлсэн. Тэр Канадсан одоо энэ нодон жил хэрэгцсэн төслийнхээ үргэлжлэл болгож энэ жил дахиад энэ төслийг одоо хэрэгжүүлэхэд маань дэмжиж манай тэр орон нутгийн өмчийн байрыг одоо засварлах. За тэр байрын дотор гал тогооны хэрэгсэл, за хүүхдүүдийн сэргийн засах эмчилгээний тоног хөрөмжүүдийг худалдан авахд зориулж $35 мянган тусламж үзүүлсэн байна. Өнөөдөр бид нар нэг ээлжинд 10 хүүхд хүлээж авах. Өдөр өнжүүлэх нөхөн сэргийг төвийн үйл ажиллагаа эхлээд 2 дахь ээлжийн аваад ажиллаж байна. оны 3 сарын 11-нд хүүхэд хөгжил төв манай Дорнот аймагт нэгдээд манай охин тэнд цэцэрлэгт орсон. Тэгээ манай совд маань цэцэрлэгт явснаас хойш толгоогоо ерөөсөө даадаггүй байсан, баг зэрэг даадаг болсон. Тоглоомыг ойлгодог болж байна. Дүүтэйгээ хайрцаж тоглож сурч байна. Тэд өнөөдөр өөрснөө хоолоо идэж чадахгүй, бизнес чадахгүй зэрэгээс болоод аав ээж хоёрынх нь асран хамгаалагчийн аль нэг нь хүүхдээ өдрийн 24 цагаар харддаг. Тэгээд түүнээсээ болоод аль нэг нь ажил хийх боломжгүй. Ганцхан хүний цалинтай. Өнөөдөр нийгмийн халамжаас өгж байгаа асаргаан тэдний хувьд эрүүл мэндийн үйлчилгээг авах мөнгөний хаанч хүрдэггүй. Тиймээс болоод хөгжлийн бэрхшээлтэй хүүхдээ гэр бүлийн амьдралын төвшин хэн ядуу бүлэгт ороод байгаа. Бид нэр 2012 оны 10 сард интернетийн Канад сангийн вебсайтнаас ингээд жижиг төслүүдийг зарлж байгаа, тэтгэлийн төсөл зарлж байгаа мэдээллийг олж үзээд тэгээ энд төсөл бичиж оролцсон. Сарын дараа биднэрт манай төслийг дэмжихээр боллоо гэсэн хариу ирүүлээд 11,258 Канад доллартай тэнцэх хэмжээний санхүү олгосон. За энэ санхүүгээр бид нэр 12 ширхэг иж бүрэн аягийн тоног төхөөрөмж худалдаж авсан. Нийтдээ нэг дороо зэрэг 15 хүн ажиллаж болох тийм ажлын байр бий боллоо гэсэн үг. Бас энэ тэтгэлгээр бид нар ажлын байрныхаа анхан шатны жижиг засварыг хийсэн, бас эхлэлийн жижиг хэмжээний тийм эргэлтийн материал бас худалдаж авсан. Загвараар бид 2 жилийн дотор бүх хүүхдүүдийнхээ судалгаа гаргаад англиар
Энэ дотроо тохирсон тусламжуудаа хөнгөн хэлбэрийнх нь бол нөхөн сэргийх төврөөгөө явуулаад хүн төлбөрийн хүүхдүүдэд хүлээж өдөр өмжүүлэх төвтэй болж байгаа юм бол 2 жилийн дотор нүдэн тарагцлаас ахиж төсөл маань хэрэгжээд эдгээр бага хугацаа өнгөрсөн боловч энэ богинохон хугацаанд манай дээр нэлийн хэдэн бодиттой үр дүнгууд бол гарсан байгаа. Үүний нэг нь хүн хэлбэрийн хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийг одоо эрхийг хамгаалах, тэдний нийгэм хам болгонд хөгжүүлэх, хүүхдээ харж хөгжих, мөн тэднийг өөрөө өөртөө үйлчлэх чадварыг эзэмшүүлэх гэж ийм сайхан амжилтууд бол бас зүрхжээсээ гарч ирсэн байгаа. Төсөл тамирч байгаа хүмүүс нь үндсэн бол ерөөсөө мэрэгжлийн ойдлчид бол биш. Учраас төслийн хүрээнд бид нар сургалтанд хамрагдаж байгаа. Ээлжлээд 2-3-аараа яваад тэгээд энэ төсөл хэрэгжиж эхэлснээс хойш манай төсөл тасралтгүй ажилласан 12-3 хүн байгаа. Оёх ур чадвараасаа шалтгаалаад энэ хүмүүсийн өрхийн орлогоор унджаар 140 мянгаас 470 мянган хооронд хүн болгоны орлого бол нэмэгдсэн байна. Сар тутамд оюуханы бэрхшээлтэй хүүхдүүд хутлаа өмс чаддаг боллоо. Ижи аавыгаа нэрлэж чаддаг боллоо. Хүн дэлбэрийн хөгжлийн бэрхшээлтэй цаажилттай хүүхдүүд маань булангийн сандалтаар сууж чаддаг боллоо. Халбгаа бариад амруугаа төхүүлдэг боллоо. Анх авч ирсэн хүүхдүүдэд өнөөдөр 30 хоногийн дараа эргээд харахад тийм том амжилт гаргасан. Бид нэр өөрснөө түүндээ баяртай байна. Дэнт төв төгснөөс хойш би ажилд орсон. Монрод байтгал даатгуулагчтай харилцах менежерээр орсон. Ажилд орсноос хойш манай амьдрал дээшилж байна. Манай төсөлд хамрагдсан ээжүүдийн хувьд төсөлд хамрагдаж эхэлснээс хойш мэдээж амьдралд нь их олон өөрчлөлтүүд гарч байгаа. Олон сайн өөрчлөлтүүд. Доотл нь 2 жил, цаатал нь 16-7 жил ингээд өвчтөө хүүхдээ асраад гэртээ байсан ээж хүн гэдэг бол нийгмийн амьдралаас бүрэн тусгаарлагдсан байдаг. Тэгээ энд байгаад хамт олонтой уулзаад ажиллаад бас өөрийн гэсэн орлоготой болоод эхлэхлээр хүүхдүүдийн маань ингээ боловсрал, эрүүл мэндийн үйлчилгээ авах чанар нь ч гэсэн сайжирдаг. За амьд хамгаалах зам зүгээс нэгэнт Канад цан ингээд ийм одоо сайхан сэтгэл гаргаад энэ арга хэмжээ эхлүүлээд явж байгаа учраас энэ арга хэмжээг зогсоочихгүй юмс гэж бас их хичээж байгаа. За эх онд улсын төсөв дээр энэ одоо хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд зориулсан одоо нийгмийн хамгааллын эрүүл мэндийн нөхөн сэргээх хэмжлэгийн зорилттой байр барьж өгөхөр болсон улсын төсөв 400 гаруй сэдвүүд тавигдсан байгаа. Бид нар цаашдаа энэ цэхийг өргөжүүлээд мэрэгжлийн загвар зохион бүтээгч орондоогоо нэмэгдүүлээд одоо хүүхдийн хувцас ч юм уу ямар нэгэн нэр төрлийн байнгын үйлдвэрлэн гаргагч болохоор зорж ажиллаж байна. One of the kids actually said to me, I was talking to him about what did he want in life. He was about 9. He said, I want to someday, maybe, if I work really hard, I can have a house. So, you know, he was about 9 years old. But that's really great. He's dreaming the dreams that all kids dream. And, you know, if you have the dream, then you have something to work with. You can move forward from there.
ажрыг хийж гисэн Канада сангийнхандаа баярлалаа.